За эхний хэсэг нь хувцснууд нь байна. Хүнжил, цамцнууд, өмд, тэрко, дотор хувцас, тэгээд оймснууд нь жижигхэн болохоор ийм ууданд нь бас тусад нь хийждэг. Тэгээд хувцснууд нь ерөнхийдөө бүгднгийн ийм аяллаа ууданд нэг дор хийж эхлэв, дараа нь авч хэрхлэхэд их амар байдаг, ингээд таглаад аваа явчихна. За авч явахаар бэлдсэн дараагийн нэг хэсэг нь нойтон салфетик, памперс, сам, өсний болт гэдэг ерөнхийдөө ариун цэврийн хэрэглэлүүд нь байгаа. Тэгээд дээр нь бас аптек байгаа. Энэ уяа их зүгээр байдаг. Мишгийг дөнгөж хөлд орж ахт нь авч ийсэн. Цээжээр нь уяад тэгээд дараад хөтлөөд явдаг. Гараас нь барихгүйгээр хүүхүүд ерөнхийдөө салхинд гарахтаа гарч зогтож гүйж гээд байдаг. Тэгэхээр өөрөөр нь гүйлгээд уяанаас нь бариад хянаад явхад зүгээр. Энэ өсний болтнууд нь байна. Энэ болохоор аптек нагаа. Тэгээд энэ дотор юу байгааг одоо үзцгээе. За мишгийн аптек дотор ерөнхийдөө юмыг яаж мэдхүгдгээд дандаа халуун бууруулах юм авч явдаг. Тэгээд витамин С бас аавна, витамин D аавна, хамрын ханаад бас хүрээд хамрын битүүрх үед нь наадаг. Хүүхдийн хувцсан дээр наачдаг юм алтнууд байдаг. Эднэрийг аваад явахлаар их зүгээр байдаг. Жохон өнөр нь дандаа тэрхлээ дээр нь essential oil усаагаад бас өнөртүүлээд явдаг. Имнүүдээ өгдөг хаалбаны бас дандаа өтгөн нач магадгүйгээд планууд авч явдаг. Энэ бас хүүхдийн нүдний тусаалга байгаа. Нуух муух нь гойжоод заримдаа нэг өглөөс эрэхтэй сонирн болцсон юм байдаг. Тэр үед нь тусаачдаг. Тусаалга байгаа. Бас дээр нь алантантай хүүхдийн тос ерөнхийдөө нүүрэнд нь ч төрхөн, биеинд нь ч төрхөн, онжгонд нь ч төрчихдөг. Универсал тос байгаа. Тийм болохоор аялд ганцхан ширхгийн тос яваад явахад авцаархан амар. Машин дотор тоглоод авч явж байхад авцаархан жижигэн тоглоомтой үл зүгээр. Энийг бол ерөөсөө авч явахгүй болохгүй. Мишгийн дуртай хүнжлэн энийгээ тэрвэрж унтдаг юм. Энэ туулаатайгаа адилхан ерөнхийдөө энэ туулаа ингээ ая явдаг. Эндээ аягүй дуртай. Хүнжлээ авч явна, энийгээ авч явна. Тэгээд энэ бас ингээд дотор нь жижиг сажиг тоглоомнууд бэлтждэг. Тэгээ энэ болохоор ерөнхийдөө ойрд ерөөсөө хараагүй. Нөгөө нууцсан байж байгаа ойрд хараагүй тоглоом жижиг сажиг юмудаа энэ дотор хийждэг. Тоглоомныхнууд нь юу вэ үзье. Хүүхэд болгон бөмбөгөн дуртай байдаг болохоор бас нэг юм бөмбөгтэй тоглоом авч явахгүй болохгүй. Тэгээд энэ соосго дүүтэй адилхан уусартай ийм соосго авч явдгийн сүүлийн үед дүүгээ хараад бас хамт адилхан ялгарах гээд ахаар нь соосгийн бариулцдаг. Бөмбөлөг үлээх бас их дуртай. Жижигхэн бөмбөлөг өгөөд өөрөөр нь үлээлэхээр бас нэлээ их цаг аваад энэгээрээ тоглодог. Энэ бас үлээдэг хөгжим тоглоом байна. Энэгээрээ бас зөндөө тоглодог. Сүүлийн үед тавчлууртай тоглоомд их дуртай байгаа болохоор ийм хуучин ашигладгүй удирдлагаа энэ дотор нь бас хийчихсэн байгаа. Энэ жижигхэн чихмэл тоглоом дээдлийн онгойлгохлоор ийм карма олчдаг. Тэгээд тэрэн дотор нь машин дотор явж байхдаа нэг жижиг сажиг витамин С ч юм уу нэг жижигхэн үрлэн чихэр ч юм уу хийгээд өгчдөг. Тэгэхээр ухаад өөрхөн байдаг. Бас ийм сойзороо их тоглодог. Сойз нь бас ийм товчлууртай гэрэл астдаг болохоор энэмгээрээ тоглоод явдаг. Зурж бичих бас дуртай болохоор ийм жижигхэн самбар цөнгөнд нь хийгээд аваад явдаг. Энэ бас нэг ийм жижиг метр байна. Ерөнхийдөө ийм элдвэн юмнууд хийчихлээр хүүхдүүд их сониуч болохоор ухаад оролдоод машин дотор явж байхдаа ерөнхийдөө анхаарлаа энэ юмнуудаа төвлөрүүлээд тэгээд айгүй их цаг авч энэгээрээ тоглодог. Тэгээд мишиг ерөнхийдөө иймэрхүү юмнууд авч явдаг юм байна тоглоомнуудаас гэвэл. Дараагийн чухал бэлдэж авч явдаг юмнууд нь замдаа уух юмнууд нь байна. Энэ савн дотор найруулдаг сүүгийг нь хэмжээгээр нь хуваагаад ингээ хийчдэг. Тэгээд тагийг онгойлгоод шууд өвчнөдөө хийгээд найруулахад бэлэн. Халуун савнуудаа ерөнхийдөө сүү найруулахад
бэлэн болгоод бүлээн уснуудаа хийгээд аваад явдаг. Нөгөө халуун савнд нь хав халуун ус хийгээд явдаг. Замдаа бас удаан явах юм бол хурчиж магадгүй гээд. Тэгээд дээдл нь ерөнхийдөө ингээд дарагдаг халуун савнуудыг үл их зүгээр тагийг онгойлгоол эргүүлээд машин дотор ингээд онцлогоотой явж хахад асгач га тэгээд авахгүй амар дээдл дээр нь дараал онгойлгоод шууд өвд рүү нийцдэг. Нөгөө халуун савын Монголоос авч ирсэн. Бүр баахан ийтчээ явсаар байгаа дээдлний онхоогоод янз бүр болсон. Энэ бас ингээд дараад онгоогддог. Иймэрхүү халуун савнууд их зүгээр юм бэлээ. Авсаархан замд явхад энэ усуудаг усных нь бас савн авч явахгүй болохгүй. Шөнө унтахтаа бас сүү уудаг юм аа. Тийм болохоор уучныхын савнуудыг бас авч явна. Замдаа ууж магадгүйгээд бас тараг авчин юмыг яаж мэдхүү бас ийм соруултай жуус хийждэг. Ингээд уух юмнууд нь иймэрхүү юмнууд авч явдаг. За машинтай хол замд явхад ерөнхийдөө иймэрхүү жижиг гартанд хариулаад идүүлчихээр снэк маягийн хоолнууд зүгээр байдаг. Үндсэн хоолных нь хажуугаар энэ дотор ийм шагшуургнууд хийцэн байгаа. Энэ жижигхэн савтай сериалууд байгаа. Самар байна. Мандарин байна. Энэ аяга их зүгээр. Ерөөсөө асгардгүй өөрт нь тэгээ машин дотор суудал дээр нь суулгаад энийг бариулчаар энийгээ сөхөөд өөрөө доторх бичээнээ аваад идчихдэг. Энэ бүр болохоо яах юм бол ийм хүүхдийн чипс байна. Энэ жижигхэн уутан дотор нэг жижиг сажиг жижигхэн үрлэн чихэр мэхэр тиймэрхүү юмнуудаа бас хийчдэг. За мишгийн амттангийн уутан дотор далайн байцаанд их дуртай болохоор энэ жижигхэн савлгаатай далайн байцаа хийждэг. Энэ савтай жижигхэн чихэрнүүд хаяа ганц нэгийг өчлөөр хөөрхөн хүлгээд идэх дуртай. Бас юм витамин С хийгээд ганц нэгээр нь хүлхүүлэхээр бас зүгээр байдаг. Энэ бас жижигхэн савлгаатай үзэн байгаа. Болохоо байх юм бол энэ үзэмнээсээ өгнө. Бүр болохоо байх юм бол ингээд штэ чихрэн дуртай болохоор штэ чихрээ хэсгэн хүлхээд тэгээд идээд явдаг. Энэ бол ерөнхийдөө ингээд чихэрлэг амттангийнх нь юм жижигхэн явуулнууд байгаа. Rozpoczynamy dobami Czeszmanów zakładce konkursy. No, to polecamy usługi swe, chętnie Was wyspadamy. Сайхан амарсан уу мишки? Нэ гэж. Так гэж. Сайхан амарсан ээжээ гэж. Так. Идхүү. Ишиг идхүү. Аав идхүү. Халушки идхүү маав. Би үнсий. Мишки. Ээжиг үнсэрэ. Яаж тийм юм. Шикачу? I wanted to flee, but now I pop up in newspeak. Guess beggars can't be choosy. Wanted to receive attention from my music.